Тэд Иесусийн юунд нь болдог байна? Тэр хүн бүрийг уучлж, гэмтнүүдтэй нөхрөлдөг. Тэр татвар хураагч нарыг хар л да. Тэдэнд уучлал хэрэгтэйг бид ч бас мэднэ. Харда түүнийг дагдаг хүмүүс улам олон болж байна. Уучлаарай. Энэ танаа хонь уу? Тийм ээ. Би өөрөө хонио хариулдаг. Гэр бүлийн маань малын ердөө нэг хэсэг нь энэ ахгүй юу? Аав хариуцуулсан байхгүй юу? Надад. За, аав чинь чамд итгэж хариуцуулсан юм болоо. Төөрөөд явсан тэр нэг хоньыг ч алдахыг хүсэхгүй байгаа үстэй. Үгүй ээ. Буцаад ир. Ашир, хөөш. Чи Назар хотын Иесус мөн үү? Би мөн. Тэд таныг багшаа гэж дууддаг. Бас зарлаг гэдэг. Гэтэл та татвар хураагч гэмтнүүдтэй найзалдаг. Сүмийн зэрэгтнүүд танаас үнийг тайлбарлахыг хүсэж байна. Багшаа. Зогс зүрүүтхээ. Чи сүргээ орхиж болохгүй. 100 хоньтой. Нэг хонч нь алга болвол яах вэ? Алга болсон нэг хонио олохын тулд бэлчиж байгаа 99 хонио орхиод явахгүй гэж үү? Тэгээд тэр хонио олвол маш их баярлаж мөрөн дээр үүрээд харахгүй гэж үү? Тэгээд найз нөхөд хөршүүдээ дуудаж бэ алдсан хонио олчихлоо. Бүгдээрээ тэндэглэе гэж хэлнэ. Зөв шудраг амьдардаг 99 хүний төлөө баярлахаас илүү гимээ хайж мөнхийн эзэн рүү буцаж ирсэн нэг гимтэй хүний төлөө мөнхийн улсад баяр хөөр болдог юм. Hosanna, Hosanna, Tunyong kahang siklong. Hosanna, Hosanna, Tunyong kahang siklong. Ayun natin. Ate natin. Tara tata. Ini karta satu pak. Itu sir. Ande mo. Яа ямар хурд өргөсөө. Яа хатгачтай. Яа наалт хэрэгтэй. Яа. Та намайг хараагүй шүү. Хөөх, тэрийг харсан уу? Араа яагаад байгаа юм болоо? Тийм ээ, тэр дандаа л малгай өмсдөг. Яасан? Тэгдэг үстэй. Араа, онгоолгоод. Манай аав наанчин байна уу? Үгүй ээ. Яагаад аав чинь энд байна? Хөөе, би яахи? Төмрийн хаяг юм уу? Хөөе, Аро, чи ааваасаа нуугдаад байгаа мó? Би маш муу юм хийчихсэн, Крис. Би маш том асуудалтай ороод байна. Аав намайг хизээч уучлахгүй. Би гэртээ харьж чадахгүй нэ. Чи юу хийчихсэн бэ? Крис, чи энэ модон дотор байшингаа хэдээр түрээслэх юм бэ? Гайгүй зайтай юм аа. Үнэ хэлчих. Яг одоо. Аарон, чи миний модон байшинд амьдарч болохгүй. Болохгүй бол би хотын захад байр түрээслэхээс. Хөөш, надад төрс өдрийн мөнгө байгаа. Би 7 хоногт 10,000-ыг өгье. Үгүй ээ, эн чинь галзуу хэрэг тийм ээ. Дуран болон шошны уудаар хийсэн сандал гихтэл 20 хүрнэ. Би тохиролцохыг л оролдож байна штэ. За ойлголоо. Болж гин. Намайг энд байгааг дорно олно угаасаа. Надад хэрэгтэй зүйлсийн жагсаалт энэ байна. Би зөгцсөн дээр баха. Самарны тостой талах 10 ширхгийг аавын хийдэг байсантай адилхан захыг нь зүсчиж болох уу? Би тиймд нэг дуртай л да. Юу, за. Аро, чи эндээс явах хэрэггүй. Ойлгосноо? Энэ модон байшин байж бай. Ойчээр сайхан сандал юм биш. 7 хоногт 15-ыг өгье. Next төгрөг илүү өгөхгүй шүү. Одоо хэдүүлээ яах вэ?
Тэрэнд сандал таалагдсан. Би тохирч чадвал сарда 19,000-ийн илүү хямдруулахгүй. Эсвэл би тэрний гэртээ харж асуудлаа шийдгэж ядах юм? Мэдхгүй байна. Аронтой би удаан найзалсан. Хэрв дээр аавда хэлж чадахгүй гэж байгаа бол тэрний хийсэн зүйл нь үнэхээр уучиж болохгүй юм байх. Айхан шийднэ. Оо яана, бид эндээ үлдэж модон байшингаа түрээсүүлэх хэрэгтэй байна штэ. Уучлал үргэлж боломжтой байдгийг өөрийн амьдралаар харуулсан нэгэн хүнтэй та нарыг уулзуулах ба. Өөгүй баггүй. Та нар сая Модноос унчихсан уу гэж юу? Оо тийм ээ. Нарийн мүжиртэй юм. Уучлаарай. Ханы ч нүргэж гисэн үү? Үгүй. Энэ их зөрүү тань байгаа юм аа. Тайвширж үз. Намайг Joy гэдэг энэ Крис Гизмо хоёр. Намайг Мика гэдэг. Би энийг зөрүүдхэн гэж нэрлсэн юм. Дандаа зүгтхийг оролддог болохоор нь та нар модон дээр авирч Есүсийг харах гэсэн юм уу? Есүс гэсэн үү? Тийм ээ. Өнөөдөр энд олон хүн цугласан шалтгаан бол тэр хүн шүү дээ. Есүс бол агуу багш. Түүний сургаалт үлгэрийг сонсох би маш их дуртай. Сургаалт үлгэр гэж юу вэ? Оо, сургаалт үлгэр гэдэг бол шашны болон ёс зүйн ойлголтыг амьдралд ойр үйл явдлаар тайлбарласан богино хэмжээний төв. Есүс тэгж хэлээ юу? Үгүй ээ. Миний мэдээллийн сан өндөр хүчин чадал бүхий квантумын ой санамжин суурилсан юм. Юун дээрээ? Намайг анханаас нь тэгж дагуулжуулсан. Бид Есүсийн ярихыг сонсох дуртай. Биднийг тийш нь аваач. Чи зүгээр өөрийгөө робот гэд хэлчих болдгоо юм уу? Болж үз. Үгүй чи байл. Үгүй. Чи өөрөө байл. Энэ талх үнэхээр гоё амттай юм аа. Чи идэх үү? Оо тэгье. Би Ароны тухай бодож байлаа л да. Тэр хэрвээ гэрээсээ үнэхээр зүхтаах гэж байгаа бол Joy, аав нь тэрний хийсэн зүйлийг огт уучлахгүй л гэж бодоод тэгсэн байх гэж бодож байна. Багшаа, Йоган бит хоёроо таны Парш бүлгийнхэнд ярьсан алга болсон хоньны түүхийг ярилцаж байсан юм л да. Та яагаад сургаалт үлгэрээр ярьдаг юм? Сургаалыг минь сонссон хүн олон зүйлийг ойлгож өргөн мэдлэгтэй болдог. Би та нарт үннийг хэлье. Олон зарлаг, зөв шударга хүмүүс та нарын харж байгааг харахыг хүссэн ч харж чадаагүй. Та нарын сонссныг сонсохыг хүссэн ч сонсох боломж олдоогүй. Joy, тэрний хийсэн зүйл ямар учиртай юм бол? Би ч бас мэдэхгүй. Нэгэн эр хоёр хүүтэй байжээ. Отхон хүн нэг удаа аавдаа Аава, таныг нас урахаар өвлөж авах хөрөнгөө би одоо авмаар байна. Тэгээд аав нь хөрөнгөө хөвгүүддээ хувааж өгөхөөр шийджээ. Хамгийн дараа отхон хүн бүх юм аваад олон орныг зөвж тэнд очоод ураараа дүргэн хамаг мөнгөө үржээ. Замаа хараач. Хоригша дахиад шид. Шидэч. Наатха тавь. Хулгаач. Энэ юу вэ?
Түүний бүх мөнгө дуусах үед тэр нутагт их өлсгөлэн болжээ. Тэр маш их өлсөж иржээ. Тэнхийн нэг хүнээс уйлсаар байж гахай малгадаг ажилд орж гин. Залуу хүү маш их өлсдөг байсан тул гахайны хоол хүртэл сайхан харагдаж байсан ч гахайны хоолч түүнд олдохгүй байлаа. Хүү гинэ тухааран гэрт минь байдаг зарцнаар хүртэл хангалттай хоол ундтай байдаг байхад би энд өлсөж үхэх гэж байна гэж өөртөө хэлжээ. Тэр аавынхаа өгсөн бүхнийг дэмий үрсэн байлаа. Оо, үгүй ээ. Тэр дахиад Мика, тэр тэнд байна. Зүрүтгэ нааширээд үү? Алив тэр нь туслая. Үлгэрээ ягуулж байна. Тийм ээ. Тэнмэл хүү цааш яасныг мэдэх хэрэгтэй. Чи хэрэг гизмаг алдчихвал бүхнээ хаяад тэрнийг олохыг хүсэхгүй гэж юу? Энэ боломжгүй Жой. Би зүгчийг олох тохирхоолтой болохоор хизээч намайг дэмжилтэй гиз. Би хэрвээ гэж штэ. Хэрвээ гэж юу? Хэрв тэгвэл яах вэ гэж Крист зүйрлэж байна. Крист ойлгуулахын тулд чамайг төөрчгөл яах вэ гэж сургаал дүлгэр шиг түүх зохиож байна шүү дээ. Оо, би юунд ингэн вэ? За ойлголоо. Туслая. Тийм ээ. Хэрвээ бид туслахыг хүсвэл явах ёстой. тэр өөр айлын хоньнуудтай нийлчихлээ. Үгүй ээ. Ийм олон хонин дотроос яаж чиний хоньыг олох юм бэ? Сайн хараарай. Зүрүтхэн чихнийхээ ард бор толготой. Зүрүтхэн Чи хаана байна? Зүрүтхэн! энэ толбгүй байна. Байхгүй байна. За, энэ чиг удах юм шиг байна. Аха. Робот нохойнуудаа ашиглавээ. Зүрүтхэн чи хаана байна? Зүрүтхэн! Тустарэ! Хой! Хоньнуудыг илүү олноор нь шалгах хэрэгтэй байна. Нохой роботууд нийслэг нохойгоор нь чийжээд Зүрүүтгээ чи хаана байна? Крис, Жой, туслаарай! Мика. Үгүй ээ. Сэрэ Мика. Эндээс бараарай. Бараа тавлаа. Чи зогтож чадахч нуугдаж чадахгүй шүү зүрүүдгээ. Үгүй. Цаашаа нийслэг нохоор авто. Би зүрүүднээс 10 хахад хүртлээр тараа хаяхгүй шүү. Цаашаа зүрүүдгээ. Цаашаа. Найзууд минь та нар талархаад барахгүй нь. Надад талархах ёстой гэж бодохгүй байна уу? Түүнийг олсондоо итгэж чадахгүй. Би ч гэсэн тэрнийг энэ олох Би дахиад олох байхгүй. Хөөе. Энэ ястай ухаантай хон тийм үү? Бас их хурдан. Саасныг бодгож чи сайхан харагдаж байна шүү. Хөөе, чихэн дээрээ талбтай юм байна. Есүсийн ярьж байсан үлгэрт тэр хүү аавынхаа өгсөн бүхнийг алдсан. Тэгээд дараа нь юу болсон юм болов? Хурдан явцгаая. Хурдан буцаж очивол түүхэн төгсгөлийг сонсож магадгүй.
Залуусаа бид хоцорсон юм шиг бай. Хөөх. Богинохон түүх байжээ. Тийм ээ. Сургаалт үлгэр гэдэг бол богино хэмжээний шашны болон ёс зүйн ойлголт Тийм ойлгосон. Есүсээ би үргэлжлүүлэн сургаалт үлгэр яаж дууссан юм бэ? Яасан юм бэ? Таун бай. Айдаж үз. Битгий зэрэг яриач. За одоо хэлдэ. Юу гэсэн бэ хүүхдүүд ээ? Тийм ээ. Би сургаалт үлгэр Бидэнтэй хамт суугаач те. Есүсээ бид таны ярьж байсан түүхийг сонсож байсан юм л да. Гэтэл миний хонь зүгтаад Мика. Дахиад уу? тийм ээ, харин Крис Жой Гизмо 3 олоход тусалсан. Тэр хүү бүх мөнгөө өрөөд гахаа малдах ажил хийж байх хүүхдээ сонсоод л зөрүүтхнийг олохоор бид явсан. Тийм ээ. Дараа нь юу болсон бол Тэр гэртээ харж өгсөөгүй бол тэр мөнгө аваагүй байсан байх болсон байх. За би түүхийг дуустал ярьж өгье. Тэр гахаа хооллож байхдаа маш их өлсөж гахааны хоол хүртэл түүнд амттай санагддаг байлаа. Харин түүнд идэх хоол олсонгүй. Эцэст тэр гинт ухаач. Аав минь ажилчид хүртэл хангалттай хідэж удаг гэтэл энд би өлсөж өгөх гэнэ. Аав тэрэ очиж аава би мөнхийн эзний эсрэг бас таны эсрэг гим хийсэн. Одоо таны хүү ах ирэхгүй болсон. Харин одоо намайг зарцаа болгооч гэж ой. Тэгээд түүнийг холоос ирж явтал аав нь хараад маш их өрөвдөн хайрлажээ. Тэр хүү руугаа гүйн очиж Тэвэрчэн үнсэн. Хурдлаар хамгийн сайхан хувцас авч ирч хүүтэн минь өмсөв. Хуруунд нь өгөж зүүж. Хөлөнд нь шаахаа угал. Харган дуул гаргаж хоол хий. Бид баяр тэмдэглэнэ. Би хүүгээ өгсөн гэж бодсон. Харин одоо эргээд ирлээ. Тэр төөрсөн байсан ч алдлаа шүү дээ. Тэгээд тэд баяр тэмдэглэж Сайхан байна. ууган хүүн малаа хариулж байгаад эргэж ирээд гэрт нь хөгжим тоглож бүжиг бүжиглэж байгааг сонслоо. Сайхан байна. Сайхан байна. Бүжиглээд өгөрэй. энд юу болоод байгаа юм бэ? Дүү тань гэртээ эсмэн дэргэж ирсэн болохоор аав тань тарган тугал гаргаж найр хийж байна. Зүйтэй сайн байна. Сайхан байна. Сайхан байна. Ах нь маш их уурдаж байшин руу орохыг хүссэн. Аав нь гарч ирээд түүнийг додгошоо орооч гэж гуйжээ. Олон жилийн турш би таны боол шиг л өдөр шинэгүй ажиллаж үргэлж дуулууртай байсан. Намайг найз нартайгаа найрлахад та туранхай ямаач өгч байгаагүй. Харин тэр хүү чинь таны мөнгийг үрсэн. Гэтэл одоо эргээд эрэнгүүт нь тарган тугал гаргаж найр хийж байх гэж. Хүү минь. Чи үргэлж надтай хамт байсан. Миний бүх зүйл чинийх. Бид баярлаж, баяр тэмдэглэх ёстой. Дүү чи өгсөн байсан. Харин одоо амьд байна. Тэр төөрсөн байсан. Харин одоо эргээд ирлээ шүү дээ. Хөөх, аав нь хүүгээ ингэж хүлээж авна гэж би огт төсөөлсөнгүй. Ялангуяа өгсөн бүх мөнгийн дэмий үрчгсэн байхад шүү дээ. Тийм ээ. Түүнийг гараа дэлгэн ухтан авч илүү ихийг өглөө шүү дээ. Энэ бол хайр.
Аав хүний хайр хизээч хувиршгүйгээр үргэлж уучлж байдгийг. За хонио сайн хараарай Мика. Энэ үнэхээр гайхалтай түүх байна. Зүрүтхээ. Хөөй. Гайхамшигт ном. Бид гэртээ хархан Арон юу хийсэн болоод гэртээ харахаас айгаад байгаа юм болоо? тийм ээ. Юу ч байлаа гэсэн тэмэл хүүгийн хийсэн шиг муу зүйл биш байх. Алив орцгоё. Сайн залуусаа. Одоо боорныгийн шугууд ямар байгуул гэж би саяхан бодлоо. Хинч намайг тэндээс олж чадахгүй байхаа. Арон чи юу ч хийсэн байлаа. Гэрээсээ явж болохгүй штэ. Та нар аавыг маань мэдэхгүй л дээ. Чи яг юу хийчихсэн бэ? Би хичээлээ тасалчихсан. Тийм үү? Тэгээд гаражнаас 4 дугуйтаа гаргаад Өө за. далаа эрэг рүү унаад явсан. Муу хэрэг байна. Тэгээд санамсаргүй харуулын цамхаг мөргүүдэд орчихсон. Тийм ээ. Маш муу байна. Аав минь намайг хизээч яасан ч уучлахгүй байхаа. Арон, чи мэдхүү. Энэ үнэхээр муу хэрэг. Тэгэлгүй яадгийг. Гэхдээ чи мэдхүү. Аавын чинь чамайг гэсэн хайр энэ бүх зүйлээс ч хамгийн том нь гэдгийг. Аавууд үргэлж уучлдаг. Миний зүгтх төлөвлөгөө бүтэхгүй тийм үү? Тийм ээ. Би гэртээ харьж загнуулъя да. Крис, Жой. Аароныг харсан уу? Тэрний хичээлээ тасалсныг мэдсэнгүй. Аарон. Чи хаана байваа? 4 дугуйт байдгүй ээжтэй ирчин маш их санаа зовлоо. Аава тань тэлэх зүйл байна. Яг одоо доошо буугаа тэр хүм. Аав. Чи минь зүгээр байгаа нь л юм да. Эхэдсэн бол хорвч энэрэнгүй, бас өршөөнгүй, уурлах та удаан, ховршгүй хайраар дүүрэн бие. шинжлэж аврах чизээ таны төлөө амьдралыг өөрчлөн шинжлэж аврах чизээ таны төлөө
солилцхой юу болох бол түүхээр аяцаа айн замд гарч агуу өндөрт нисч нууцын олж нүдээр бүхний харцсан бид сонсож чадвар мэргэн муханыг олгоо цагуин мөх энэ мухын үнэн түүх бүхтэй шийд хамсан энэ бид нөхсөн хай энэ түүнийг ирээд бидний дотор гэрэлтэх чуг айлын бүгдээр сууж адал явдал хөтлөх бидэнд хэрэгтэй гайхамшиг харъя түүний мохын юуганд гайхамшиг ном хасана хасана түүний гайхамшиг ном хасана хасана түүний гайхамшиг ном хасана